Тэгтээ манай өнөөдрийн зочноороо гадаа тарилцааны сайд Батцэцэг оролцож байна. Танд өрөө мэнд төргий. Арай мэнд. За тэгэхээр энэ удаагийн нэгдсэн үндэсний байгууллагын бас 79-р чуулганы үеэр бас хоёр тат уулзалтыг маш олон хийлээ. Таны хувьд бол бас надад талтахгүй мэт хэлээ явж байгаад ингэж уулзаж байна. Тэгээд яг энэ удаагийн одоо хоёр талын уулзалтуудаас Монгол улсад өргөөчтэй тий ер нь эдийн засгийн нийгмийн одоо ачаалгуудтай ямар уулзалтууд болов тий эндээсээ бас сонслоод ярив. За баярлалаа. Тэгээд та бүхэндээ бас энэ нарийн мэндийг хүргэе. Тэгээд бас Нью-Йоркт MM агентлогийн сэтгүүлчтэй уулзч байгаадаа их баярлж байна. Тэгээд өнөөдөр нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн одоо дэд түвшний уулзалт болсон тийм ээ. Ерөнхий сан шүүмжлэл Монгол Улсын ерөнхийлөгч бас оролцож Монгол Улсын гадаад дотоод бодлого за бид нар улсын түвшинд бас одоо ямар шоу байр суурь эзэлж байгаа вэ гэдгийг бас олон улсад харагдхаар их сайхан ихтгэл тавьсан. Өнөөдөр бас бид нар энэ одоо ихтгэлийг бол энэ антонингүүдээр ерөнхий нарийн бичгийн дарга маш сайн сонссон байлээ. Тэгээ бид нар бас их сайхан урмын өгнүүдийг бол хэлсэн. Монгол Улсын одоо гадаад бодлого дээр бид нар одоо ярих юм байхгүй. Бид нар одоо нэгдсэн үндэсний хэлдгийгээр нүбийн дарга ч гэсэн бид нар та нарт зөвлөөд цаага зааварладах юм байхгүй. Монгол Улсын гадаад бодлого бол маш ухаалаг сайн явж байгаа. Монгол Улс бол өөрөө нэгдсэн үндэсний байгууллагын цаагур одоо хамгийн шилдэг одоо юм гişүү орнуудын нэг юм аа. Тэм учраас та хэдийн явуулж байгаа бодлогыг бол бид нар дэмжиж байгаа. Тэгээд цаашдаа бас илүү одоо Монгол Улс урдан богино хугацаанд хөгжүүлсэй гэдэг ийм одоо ерөөлөх юм уу зүйлийг хэлсэн нь одоо их урам зориг өгсөн. За тэгээ ерөнхийлөгч бол мэдээж одоо Чехийн ерөнхийлөгчтэй уулзсан, олон улсын улаан загалмай нийгэмлэгийн ерөнхийлөгчтэй уулзсан. За олон орны ерөнхийлөгч нартай бол одоо ингээд яг тухтаа суугаад уулзахгүй гэсэн маш олон хүмүүстэй тааралдаж уулзаж хоёр талын хамтын ажиллагаа харилцааны талаар ярьдаг. Тэгээ ойрын болох айлчлалуудынхаа талаар бас ярилцсан. Тэрэн дундаа олон улсын улаан загалмаа хороотой бас нилээд юм бодтой хамтын ажиллагаануудыг бол ярьсан. Цаашдаа бид нэр хүмүүлгийн салбарт яаж хамтарч ажиллах вэ? Монгол улсын хүмүүлгийн байгууллагуудын эрхцөө орчныг бүрдүүлэхэд техникийн тусалцаа үзүүлэх за асуудлыг нэлээ ийм одоо бодиттой зүйлийг ярьсан. За мөн засгийн газрын төвчний хоёр талд уулзалтуудад таны хувьд оролцсон байгаа тий. Энэ уулзалтуудаар бас яриа хэлцээ ямар төвчөнд явагдав тий. Төрөний ярьдаг шиг ингэж бодит ажил хэрэг болох ийм санал санаачлах хэр өрнө. Тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллагын одоо удирдлагын төвчний олон уулзалтуудыг хийдэг. Жишээлбэл өнөөдөр би одоо 70-д гарцгүй орнуудыг хариуцдаг одоо орлогчтой уулзсан. За энэ үеэр бид нэр одоо удахгүй Ботсванад болох Монгол улс бас энийг хамт одоо удирдах маш том 70-д гарцгүй хөгжиж байгаа орнуудын бүлгийн томоохон хурлыг одоо зохион байгуулах талаар нэлээ ярилцсан. За тийм Монгол улс бас 70-д гарцгүй хөгжиж байгаа орнуудын олон улсын судалгааны төвийг Монгол улсад байгуулж олон улсын байгууллага болгосон. Энэ жилийн улс төрийн одоо парламентын сонгуулийн үеэр манай эмэгтэйчүүдийн парламент дах эзлэх тоо Азад бас өндөр түвшинд хүрсэн. За энэ олон эмэгтэй гишүүдтэй болсон талаараа бас танилцуулга хийгээд хүмүүс бас нэлээд юм сонирхож сонссон байгаа. Одоо Монгол улс жилдээ төрийн өндөр түвшний ажлыг нэг 2-оос 3-ыг хүлээж авдаг бол энэ жилийн тухайд бараг 10-аад ажил хүлээж авсан. За одоо бас хэд хэдэн айлчлал хүлээгдэж байгаа юм байна тийм ээ. Энэ талаар бас мэдээлэл өг. Ялангуяа төрийн айлчлал ерөнхийлөгчийн төвшөнд, ерөнхий сайдын төвшөнд хилж байгаа айлчлалаар тухайн орнтой харилцах хэрэгсэ бүх боломжоо л ингээд баримтжуулж байгаа явдал. Тэгэхээр энэ айлчлал өөрөө маш чухал. За айлчлалын араас бид нэр ярьсан тохирсон зүйлүүдэд хэрэгжүүлэх нь бол засгийн газрын үүрэг гэдэг. Тэр энийг одоо үнэхээр бодтой, хурдтай хэрэгжүүлж чадах юм бол Монгол улс асар хурдтай хөгжинө. Юурын аливаа улс хөгжиж ивэл хатад харилцаагаар хөгжүүлдэг. Ялангуяа манайх шиг 70-д гарцгүй хөгжиж байгаа хүн ам цөвтэй. За тэгээд одоо геополитикийн хувьд, газар зүйн байршлын хувьд юм өргөмц байралтай орны хувьд бол гадаад харилцаа асар чухал. Энийг иргэн бүр бас ойлгож мэдэрч бас энийг дэмжиж явах хэрэгтэй. Тэгээд гадаад харилцаа бас нэг сонхор чанартай, залгамж чанартай хөгжих юм бол Монгол улс бас
хурдан хөгжих юм болсон нэгдэж байгаамаа. За өнөөдөр бол манай гадаад харилцааны хувьд бол хамгийн оргил шимтэй хамгийн ирч хүчтэй хурдтай хөгжиж байгаа юм алтан үе гэж бас хэлж болно. За баярлалаа. За баярлалаа.